Мега төсөл хариуцсан сайд ам нэх болгондоо энэ төслийг эрсдэлтэй шилэн хорох шиг эмзэг хин нэгэн чулуу шийдвэл шууд хагарна гэж анхааруулдаг. Түүний тайлбарлаж байгаагаар энэ нь сэрэмжлүүлэг гэж үзэж болох ч дэлхий дээр хэрэгжсэн 800 гаруй мега төслийн 3/2 нь нурдаг гэдэг үг тавталхаа төслийг бүтлгүүдүүлэх зам руу чиглүүлж байгаа гэсэн хардлагыг төрүүлэхэд хүргэж байгаа маа. За монголчуудын итгэл найдвараа тавьж байгаа тавталхаад хөрөнгө оруулах түншлэлтэй хилцээр хийхдээ Монголын талын эрх ашгийг дээгүүр тавьсангүй гэж зарим хувьчид үзэж байна. Жишээлбэл хилцээрд орохдоо Эрдэнэс тавталхаа компани 51% за бус дээр нь хөрөнгө оруулагчийг гэсэн хувилбарыг сонгоогүй нь энэ төсөл монголчуудад биш улс төр бизнесийн тодорхой бүлгэлийнхэнд ашиг өгөхөд зориулагдчих хэмээн зарим улс төрчид эсэргүүцэж байгаа маа. Тэгэхээр Монголд өнөөдөр уул уурхайн салбар ашигтай гэдэг утгаараа бол хөрөнгө оруулъя гэдэг мега төсөл хэрэгжүүлж чана бол сайн юм. А гэвч хуулийг дагах хэрэгтэй. Тэгэхээр стратегийн ордын 51%-ийг Монголын ард хүн буюу өөрөлдөөл дотоодын хөрөнгө оруулагч байна гэсэн үг. Тэгэхээр энэ бүх зүйлэрээ бол 51% нь өнөөдөр Элдэс тавталгаа гэсэн төрөөмжийн компани орж ирэх ёстой. Яагад гэвэл тэр 51%-ийн 85% нь Монголын нийт иргэд багхгүй бид нар нөгөө 1072 хувьцаа чинь байж байгаа шүү дээ. А хэрвээ MMC Шинхайгаад орчих юм бол бид нар нөгөө 1072 хувьцаага авч чадхаа болж. Инх сайхны боловсруулсан гэрээний хувьбар дээр монголчуудын давамгаалал байхгүй байгаа нь баталгаагүй найдваргүй гэж үзэхэд хүргэж байгаа. Өмнө нь 1997 онд ерөнхий сайд байхдаа 250 сая долларын өртөгтэй Эгийн голын усан цахилгаан станцын төслийг нурааж явсан толгой тавталхаан төслийн хувь заяаг хэрхэх бол гэж хаширлах сэрдэх байдал учирмэдэх хүмүүсийн дунд байгаа маа. Эгийн голын усан цахилгаан станцын төсөл альчгүй болоогүй байсан бол Монгол улс өнөөдөр эрчим хүчний гачигдлыг дагалдлгүй байх байлаа. За усан цахилгаан станцын төсөл бүтлгүүцсэнийг улс төрийн ажиглагчид тайлбарлахдаа ерөнхий сайдын судлаа гийн ерөнхийлөгчд алдсандаа өшөрхөж төслийг нураасан гэж оншилдог. Тавталхаан төслийн хувь заяаг үүнтэй агаар нэг адил болохгүй тулд монголчуудын эрх ашгийн өмнөөс хилцээрийн ширээний ард сууж байгаа тэрээр мэрэгжлийн зөвлөх компани ажилуулж байгаа хэсэг нь одоогоор тодорхойгүй байна. Инх сайхан даргаыг бол нэг юм дээр бол жаахан шүнжилж байгаа. Тэрнийг өгвөл ийм том мега төсөл дээр Монголын талыг төлөө жишээлбэл ямар зөвлөх компани ажиллаж байгаа юм бэ? Олон улсын би маш олон гэрээ хэлцлүүд юм мэднэ. Олон улсын гэрээ хэлцлийг харахад бол заавал зөвлөх компаниг хөсөлж энэ хилцээрт ордог. Тэгэхээр одоо тэр Монголын талыг төлөөлж оролцож байгаа зөвлөг компани одоо тодорхойлж хэлмээр байна. А юуны талаас бол нөгөө талынх нь бол Шинхуач байт юм, Сүмитомоч байт юм, тэд нар бол зөвлөг компани мэдээж оруулж байгаа. Ягдгүй л энэ олон улсын нэр нөлөө бүхий, тийм ээ. А нэг номерын компаниуд учраас. А Монголын талаас өнөөдөр Монгол улсын сайдаас өөр ямар зөвлөг компани байгаа юм бэ? Инх сайханд итгэл үзүүлэх нь зөв гэдэг асуудал их хурлын төвшөнд ч яригадад хэдийн ихэлсэн их хурлын дарга үгэнд орохгүй бол түнте хариуцлага ярьж болно гэсэн байр сууриа ойлгомжтой илэрхийлсэн бол нэр бүхий 16 гишүүн тавталхаа хөрөнгө оруулагчтай хийх хилцээрт эргэлзээ төрүүлсэн 20 гаруй асуудлыг тодорхой болохыг хүссэн. Хуулийн дагуу 1 сарын хугацаанд буюу 3 дугаар сарын 1-нд багтаж тэрээр чуулганы хуралдаан дээр тайлбар өгөх үүрэгтэй. Гэтэл намрын чуулган 2 дугаар сарын 18-нд завсарлах хуваар гарчод байна. За мега төслийг хариуцж байгаа сайдын цагаан сараас өмнө хилцээрээ дуусгах чий гэж улаарч байгаа нь талаар болох нь хэдий ялтал монголчууд алтан дээр суусан гуйлагчд гэж гадныханд хэлүүлэхөв инх сайханд инээдэм монголчуудад ханиадан болохгүй тулд тавталхаан ордод хөрөнгө оруулах асуудал нурхаас өмнө зүвийг олох нь чухал байна. Бидний одоо асууж байгаа асуулт бол маш энгийн асуулт байхгүй юу? Талууд нь хэм бэ? Сүмитомо юм уу? MNC юм уу? Шинхуа юм уу? А эсвэл одоо юу гэх юм бол Монголын одоо эрх ашиг хаана байна? Монгол улсын эрх ашиг хаана байгаа? Нөгөө 51% дээр нь байх ёстой Монгол улсын стратеги, Монгол улс 51% авна гэж ярьж ирсэн. Тэр нөгөө ашигт малтмлын хууль чинь хаана үйлчилж байгаа? Нэг л яриад байгаа. Үүр тийм айхтар нүсэр улс төржөөл энэ таван толгой зогсоохгүй юм биш шүү дээ.